Энэ маань нийт 6 км цэвэр усны шугам, 5 км бохир усны шугам, 2.7 км дулааны одоо өргөтгөл буюу одоо шинжилтийн шугамны ажлууд 8.4 мегаваттын дулааны станд 2 км хацамын ажлууд болж хэрэгжиж байгаа маа. Зам тавих, цасмал зам тавигдсанаар бол бидний одоо бараа эргэлт бол хурдан хугацаанд явж ирдэг. Бас урд нь бол галт эргээр явдаг байсан. Говьсүмбэр аймагт аймгаар дэд цогт хөгжөөд одоо ингэ засмал зам тавьснаар Улаанбаатар руу бас автомашинаар бас нэг 2 цаг 30 минутын тахвал орчдөг. Тэгээ бараа мараагаа ийш тийшээ явахад бол их хурдан хугацаанд явдаг болсон. Ам урд нь Монгол улсын замууд гэдэг газрын бомтор 300 200 300 гаад тэр их нэвтрэхэд бол тэрийг нэвтрүүлэх хүчин чадлын хувьд бол бага байсан ч мэдээллийн технологийн хувьд бол хүндрэлтэй байсан. Бүгдийг бол гар дээр саасан дээр дэвтрээр буулгадаг байсан. А энэ мэдээллийн технологийн систем нэвтрснээрээ бол түргэн шуурхаан өнөөдөр энд бүртгэгдсэн мэдээлэл маань сэлгийн гал тэр дараа ганц 2 минутын дотор очдог байсан. Урд нь бол бид нар бол тэрийг бол заавчгүй төмөр замаа дамжуулан мэдээллийн технологи бичиг баримтыг нь дамжуулдаг гэсэн. Одоо энэ бол мэдээлэл болоо.